Зөвхөн төсөл байдлыг хэвийн горимд оруулах, хариуцлага алдсан албан тушаалтнуудад хариуцлага тооцох болно гэж ажлын багийн ахлагч засгийн газрын хэрэглэх газрын дарга Нямдорж мэдгдсэн байна. Төлөв шатхууны нөөц хангамжийн хэвийн байдалд оруулах ажлын баг засгийн газрын хэрэглэх газрын дарга салбарын сайдууд хотын өдөрлөгүүд багтаж байгаа юм байна. Улаанбаатар хотын өвлийн бэлтгэлтэй холбоотой шуурхай арга хэмжээнүүдийг авна. Шатхуун болон шахмал төвшний нөөцтэй холбоотой асуудал дээр хариуцлага тооцно гэдгийг засгийн газрын хэрэглэх газрын дарга онцоллоо. Хинтэй хариуцлага тооцох юм гэдэг бол жижигтэй асуудал. Цалгарсан цаг хугацааны хүчин зүйлийг тооцоогүй, гадных нөхцөл байдлыг тооцоогүй ийм юмнууд гарч ирэв л да. Хамгийн хүндрэлт асуудал бол энэ гадна талд бий болж байгаа нөхцөл байдал. Дэлхийн нийтээр цар тахлын хүнд нөхцөлд шин зохицуулалтаар ажилласаар байна. Зөвхөн монголчуудаас хамаарахгүй асуудал гадна талдаа болж байгаа учраас засгийн газар тухай бүртний шуурхай арга хэмжээ авч байгаа гэсэн юм аа. Цар тахлын дараа эдийн засгийн нөхцөл байдал хүндрэх эрсдэлтэй байгаа. Эдийн засгийн бэрхшээлийг даван туулахад засгийн газар онцгой анхаарна. Энэ хүрээнд улсын хурал эдийн засгийг эрчимжүүлэх тухай баялагын сангийн тухай хуулийг өргөн мэдүүлэхээр төлөвлөжээ. Нөвчин зовлонтой нас баралт байгаа үед энийг дагуулсан муу улс төр гудамжинд хийж байгаа явдал нь улам сэтгэлийн дарамтанд оруулаад байна шүү дээ. Эндээс хинч юуж хочихгүй шүү дээ. Ийм зүйлийг би бас хэвлэнхэнд хэлье гэж бодсон юм. Нийслэлийн хэмжээнд сайжруулсан шахмал төлшний 71 тонны нөөцтэй байна. Энэ нь оргил ачааллын үед 15 хоног, бага ачааллын үед 1 сарын хэрэглээний нөөц юм аа. Шахмал төлшний хомсдол борлуулалттай холбоотой асуудал зохион байгуулалтын алдаа гарсны хүлэн зөвшөөрч шин зохицуулалтаар ажиллаж байгаа гэдэг эрчим хүчний сайд хэлсэн юм. Энэ ковидтой холбоотойгоор ер нь тооцоогүй шин хүндрэлтэй нөхцөлөд өдөр болон өсөж шээ ч та тийм. Мэдээж одоо бид нар бүх хүмүүс тооцох ёстой. Гэхдээ одоо энэ дээр яхахгүй алдаа гарсаа иргэдэд хэрэгдүүлсэн. Одоо ахиж ийм алдаа оноо гарахгүй байхаар хичээж ажиллана. Сайжруулсан шахмал төлшийг борлуулдаг цэгийг гадна гарын температураас хамаарат бид нар бол үе шатаагаар 600 хүрэгдэв. Бид нар саяын одоо дараалал үүссэн өдрүүдэд сайжруулсан шахмал төлш борлуулах цэгийн тоог өнгөрсөн оны мөн үед тогтооцсон байсан алдаа болсон байна. Тийм учраас бид нар сая дараалал үүсэж хүндрэл гарангууд шуурхай 2 өдрийн дотор нэмсэн байгаа. Эрчим хүчний салбарын өвлийн бэлтгэлийн хүрээнд импортоор авах эрчим хүчний урсгалыг нэмэгдүүлэхээр болж байна. Оргил цагуудад Монгол улсын цахилгаан эрчим хүчний хэрэглээ өссөөр байна. Өнгөрсөн оны мөнгөс дотоодын эрчим хүчний чадал 70 мегаватт өссөн. Оросын холбооны улсаас импортоор авдаг хүчин чадлын хэмжээг 100 мегаватт өсгөхөөр ажиллаж эхэлсэн байна. Ингэснээр эрчим хүчний хэрэглээ батлахад байдал илүү найдвартай болж байна гэдгийг салбарын сайд нь онцлсан юм байна.